За, эхэлсэн. За, ингээ Баатар ах маань Баянхорын аймгийн нутгийн удирдах ордны орд байдаг. Хурандаа хөдөлмөрийн баатар Жамбаа гэдэг хөшөөнд хүндэтгэл үзүүлж өөр эзэргэн болохоор алхаж үзлээ. За, Гамбах, баярлалаа. Нутагт минь ирээд бас гоё ийм Жамбаа гэсний хөшөөнд хүндэтгэл үзүүлж гоё алхаж ирлээ. Тэгээд. За, өнөөдөр бол миний хувьд бол жаргалтай байна. Яагаад гэвэл Баянхонгор аймагт ирж хамт олонтойгоо гар дээр сөнөлтийн тэмцээн зохион байгуулад өнөөдөр тэмцээний амжилттай зохион байгуулж дуусгаад өнөөдөр буцаж байна. За, миний хувьд бол хилийн цэрэгт олон жил Дорнод аймгийн Халх голын отрядад алба хаасан. Өнөөдөр бас Баянхонгорын бас бахархал болсон Монгол улсын баатар Морикхилийн Жамбаа баатар бол хилийн цэргийн баатар учраас энэ хүндээ одоо хүндэтгэл үзүүлэх ёстой. Ийм учраас энд хүрэлцэн ирж хүндэтгэл үзүүлээд явж байна. Ингээд дахин баатартаа мэхийн ёслоё. За, баярлалаа. Танд эрүүл их аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, баярлалаа. За.